Өдөр нэг Коринт 15 дугаар бүлгийг хамтдаа гаргацгаая. 15 дугаар бүлийг 35-аас 58. За нэг Коринт 15 дугаар бүлэг 35-аас 58. За хамтдаа сул уншаад явцгаая. За нэг үрийн 3 гэхдээ хэн нэгэн үхэгсэд яаж амьдуулагдах вэ? Тэд ямар хөө биетэй ирэх вэ гэж асууж магадгүй юм. Мөнхөө тарьдагч нь үхэхгүй аваас амьдах вэ? Тарьдагч нь ирэх ёстой бие бус харин үсгэн үр юм. Магадгүй уудаа эсвэл өөр ямар нэгэн үр байж болох юм. Харин Бурхан өөрийн хүсэлчлэн түүнд бие өгдөг. Үр бүр өөрийн биетэй ажээ. Бүх махбод адилгүй. Хүний махбод өөр байхад амьтдын шуудын дагслуудынч өөр аж. Мөн тэнгэрлэг бийсч ба газрын бийс гэж байна. Харин тэнгэрлэг бийс жавхаа өөр. Газрын бийсийн жавхаа өөр юм. Нарны жавхаа өөр. Сарны жавхаа өөр. Одны жавхаа өөр байдаг. Од одноос жавхаагаараа ялгардаг. Үхэгсдийн амьдлал нь тийм байна. Энэ нь муудах байдал дотор таригдаж, үл муудах байдал дотор амьдуулагдана. Энэ нь үл хүндлэл дотор таригдаж, цог жавхан дотор амьдуулагдана. Энэ нь мөхс байдал дотор таригдаж, хүч дотор амьдуулагдана. Энэ нь төрлөх биеэр таригдаж, сүнслэг биеэр амьдуулагдана. Төрлөх бие байдаг бол сүнслэг бие ч мөн байгаа. Тийхүү анхны хүн Адам амьд бие болжээ гэж бичигджээ. Сүүлчийн Адам нь амь өгөгч сүнс болов. Харин эхнийх нь сүнслэг бус төрлөх агаад дараагийнх нь сүнслэг байдаг. Анхны хүн нь газраас буюу хорооноос, хоёр дахь хүн нь тэнгэрээс болоо. Хорооных нь ямар байдагчлан хорооноос буйн тийм бөгөөд тэнгэрийнх ямар байдагчлан тэнгэрээс буйн тийм байна. Хорон хүний дүрийг бид өмсдөг шиг тэнгэрлэг хүний дүрийг бид өмсөх болно. Ах トゥ нараа үүнийг би та нарт хэлье. Махбод ба цус нь Бурхны хаанчлалыг өвлөж чадахгүй. Муудах нь үл муудахыг өвлөхгүй юм. Харагтун би та нарт нэгэн нууцыг хэлье. Бид бүгдээрээ нойрсохгүй. Харин бүгдээрээ өөрсдөх болно. Ингэхдээ нүд ирэмхийн зур нэг агшин сүүлчийн бүрээнээр тийм болно. Бүрээ дуурч үхэгсэд үл муудах өөр амьдуулагдаж бид өөрчлөгдөнө. Яагаад гэвэл муудах нь үл муудахыг өмсөх ёстой бөгөөд үгдэн үхшгүй өмсөх ёстой. Энэ хүн муудах нь үл муудахыг өмсөж үгдэн үхшгүй өмсөх үед үхэл ялалт нь залгидлаа гэж бичигдсэн үг биелнэ. Үхлээ ялалт нь хаан байна вэ? Үхлээ хатгуур нь хаан байна вэ? Үхлийн хатгуур нь нүгний хүч нь хууль юм. Харин эзэн Иесус Христээр маань бидэнд ялалт өгдөг. Бурханд талархал нь байх болтугай. Иймээс хайр тахтунар минь хаанрын зүтгэл эзэн дотор хоосон биш гэдгийг мэдэж ууштай байж гуйдайвалгүй эзний үлгийгээр үргэж бэлгэж бай. Амен. За өнөөдөр хуалцахыг хүсэж байгаа юм. Амьдлалтай холбоотой. Биеийн амьдлал. Хүмүүсийн маш их хэрэг сонирхсон. Энэ бол яаж амьдлах юм бэ? Үхсний дараах амьдрал гэж юм байгаа мó гэдэг асуулт бол ер нь итгэсэн хойч үргэлжил дотор бодогдчихдаг нэг зүйл. Итгэхээс өмнө ч гэсэн хүмүүс ерөнхийдөө хүн ер нь яг хайчих юм болоо. Тийм учраас өнөөдөр яг энэ цаг үед амьдлалтай холбоотой энэ зүйлийн тухай. Өнгөрсөн бид нар амьдлалтын тунхаглалын тухай ярьсан. Тэгээд амьдлалтын тунхаглалын тухай ярихдаа хамгийн эхлээд үнэхээр сайн мэдээ гол үнц нь яг энэ зүйлийг үргэлж ярьдаг байх хэрэгтэй. Энэ бол амьдлалттай холбоотой зүйл. Сайн мэдээ бол ямар нэгэн хүн өрөөгдөх, эдгэрэх, эсвэл ямар нэгэн хүн сайхан болох гэдэг сайн мэдээ биш. Сайн мэдээ гэдэг зүйл бол Христ Иесус үхлээс амьсан 3 хоногийн дараа тэр амьсан гэдэг нь үний юм аа. Тэр одоо ч гэсэн амьсан Бурхны баруун газрын гар заларсан байгаа ч гэсэн үний юм аа гэдэг энэ сайн мэдээг бид тунхилдаг бас. Энэ бол сайн мэдээний гол үнц юм. Мөн бас үхэгсдийн амьдлал байхгүй гэж юу? Үхэгсдийн амьдлал байхгүй байсан бол бидний олон зүйл хоосон байх байсан. Бидний итгэл хоосон байх байсан. Бидний гэрчлэл хоосон байх байсан. Тэгээ бидний үнэхээр одоо ч гэсэн яг амьдарч байгаа амьдрал юм. Ингээд бүхий л зүйл мань хоосон байна. Тийм учраас үхэгсдийн амьдлал бол би бацаа байна. Өстой тэр нэгэн зүйл байна. Тэгээд
Хүмүүс Христ бол бүх нойрсогчдын анхны үж юмсаа. Бүхий хүмүүс нойрсох болно. Энэ биеэр ирсэн бол энэ биеийг нойрсно. Гэтэ бас нөгөө талдаа энэ биеийг үхнэ гэж хэлж байгаа. Харин Библиэлд юу гэж хэлсэн бэ гэхээр Паул элчийг хэлснээр бол Паул элч үхэхгүй гэж хэлсэн. Харин зүгээр л нойрсно. Унтна гэж хэлсэн. Тэгэхээр эндээс харахад аврагдсан хүмүүс бол эзний дотор ханхад тэдгээр хүмүүс яг л энэ ертөнцид байгаа бүх хүмүүсийн адил үхэж байгаа боловч нөгөө талдаа зүгээр нойрсох юм. Бүр зур нойрсох юм. Харин цаг нь яг энэний нэг жишээ бол Есүс нойрсон. Тэр нойрсохдоо 3 хоног нойрсон. Харин тэр дараа нь үхлээс амилсан. Яг л Есүс бүх юмний анхны үр жимс байсан шиг бүгд Христ адил ийхүү амьлах юм аа гэж хэлсэн. Энэнийг тунхагласан. Дараагийн нэг өгүүлбэл Паулч үүний тул би өдөр юм аа гэсэн. Тэр яагаад өдөр бүр өөхөх хэрэгтэй болдог? Яагаад вэ гэхээр хүн сул дорой учраас, сул дорой мах бидийн дотор амьдрдаг учраас хүн яг л Христ адил өдөр болгон ялалтай амьдрах боломж байдаггүй учраас тэр хүн үнэхээр энэ гинт нүгэлтэй энэ биеийн дотор өдөр бүр өгсөн мэт амьдрах. Тэгээ энэ бол нэг ер нь бол аливаа зүйл өгсөн байх юм шийдвэр юу ч хийж чаддгүй шүү дээ. Өгсөн хүн ер нь бол бодож чаддаг болов. Өгсөн хүн ярьж чадах болов. Өдөр өгсөн хүний тухай ингээ бодоод өгсөн хүнд бол ямар ч хөдөлгөөн байхгүй. Ам байхгүй учраас. Тэр учраас нүгний өдөр өгнө гэдэг бол энэ өдөр бүхэн Паул өгдөг байсан гэж хэлдэг нь юу вэ гэхээр нүгрүүлдэхгүй тул нүгний талаар ямар нэгэн бодол авахгүй тулд тэр өдөр бүхэн өөрийнхөө сул дорой байгаа байдал дотор өгдөг байсан гэдгийг хэлж байгаа. Тэгэхгүй бол Паул өөрөө бол маш хурц сантай. Ер нь маш гэрүүн аливаа юмыг шудраг хэлчин. Тэгээд асар их мэдлэгтэй боловсралтай хүн. Тэгээд ер нь Паулийн элчийн хувьд тэр хурц цанг асар их мэдлэг боловсрал эдгээр зүйл нь заримдаа бол ингээд аливаа зүйл юм бол таалагдахгүй байвал Паул шууд хэлээ явчихдаг. Тэгээд шууд ингээд ерөөсө тэр хүнтэй тэр хүн хэн байх нь хамаагүй. Тэгээд тэр хүнийг гомдоох юм уу эсвэл тэр хүнийг эвгүй байдалд оруулах нь Паул ерөөсө тийм чухал биш. Паул ийм огцонд ширүүн зантай нэгэн байсан. Тийм учраас Барнаб гэдэг нэгэн тайвширлын хүү гэдэг нэртэй маш тайван хүн байхгүй. Барнаб хүртэл Паулыг дэвчээгүй юм шиг байна. Тэгтлээ Паул тийм хурц ааштай хурц зантай хүн байсан. Тийм учраас тэр хүн ийм хурц зантай хүн өдөр болгон яах хэрэгтэй вэ? Өгөх хэрэгтэй байна. Өдөр болгон би Христийн дотор өгсөн. Би өгсөн учраас тэр хүн өгсөн байвал тэр хүн уурлах боломжтой боломжгүй болчихсон. Өгсөн учраас тэр бусдыг эвгүй байдалд ороод боломжтой боломжгүй бол. Тийм учраас Паул өдөр болгон өгөхэй гэж хэлсэн. Тэгвэл Паул цаашаа өнөөдрийн хэлж байгаа зүйл амлалт биеийн амлалтын дух. Тэнгүүл мөн л бас Паул гэж дахиад Коринтч болно гэж. Үхсэд яаж амлах вэ гэж та нар асуудаг. 35 дугаар эшлэл дээр тэгж хэлсэн байна, тийм үү? 35 дугаар эшлэл дээр гэхдээ хэн нэгэн гэж хэлж байгаа. Гэхдээ хэн нэгэн үхсэд яаж амлах вэ? Тэд ямар хөө биетэй ирэх вэ гэж асууж магадгүй юм аа. Магадгүй юм аа гэж хэлсэн. Энэ ер нь бол асуудаг юм байна, асуудгүй юм байна гэж. Гэхдээ ер нь бол ихэхтэй л асуудаг. Ер нь бол үхсэдийн бие энэ өдөр хүн ер нь үхсдээс яаж амлах юм бэ? Тэр хүн ямар биеэр ирэх юм бэ гэдгийг нь асуу. Ер нь яаж бодсон? Хүний оюун ухаанаар бодоход нэр ямар биеэр ирэх юм бол яаж тэр амлах юм болов? Тийм учраас Паул чи хэлсэн зүйл болохоор 36, 38, 39 дугаар ишлэлээр бол ерөнхийдөө яг энэ асуулттай болон үнтэй холбоотой хариултыг тэгээд 36 дугаар ишлэл гэж мөнхгөө хайртагч нь үхэхгүй аваас амлахгүй. Тэгэхээр хамгийн ихний зүйл бол өөр нь амлалт үхэгчдийн амлалтыг мэдмээр хамгийн ихэд үхнэ л гэсэн үг шүү дээ. Паул хэлж байна. Тэгэхээр хүн үхэхээс айгаад байдаг шүү дээ. Хүн үхмээргүй байдаг. Тэгвэл дахин эзний өгөгтөн шинэ биеэр дахин бий болох тэр цаг мөчөд хүн ер нь энэ биеэс ангижиж үхэх юмаа гэдэг зүйлийг хэлж. Тэр бол энэ биеийг заавал орхих ёстой. Энэ биеийг орхихгүйгээр нэг тэнгэрийн ус руу очмоор санагдаад байгаа шүү дээ. Ер нь бол яг эснийг өгнийг байж байгаа тэгэл тэнгэрийн ус руу яваад очихоо. Тэгвэл Паул чи энд хэлж байгаа үхэх ёстой маа. Үхнэ. Үхэл заавал ирнэ. Тэгээд юу вэ гэхээр
Мохта харьдаг чинь өгөхгүй яваас амьдрахгүй гэж. Үхэл заавал ирнэ. Үхлийг заавал авсан. Тэгжиж амьдралыг авсан. Тэр учраас яг ингэж асуулж байгаа хүмүүст хамгийн ихдээ би хэлж байгаа юм чи их л тэний юм асууж байна даа гэж хэлж байгаа гэсэн үг байхгүй. Тэг. Өөрөөр үгүйсэд ирэнгүүтээ яаж амьдрах юм? Тэгээд би тэр биеэр яаж ирэх юм? Тэр хүн ямар биеэр ирэх юм? Энэ нь юу гэхээр хүн өөрийнхөө мэдхгүй өөрийнхөө чадахгүй юмыг асууж байгаа юм. Тэгэхээр тэр хүн өөрийнхөө мэдхгүй өөрийнхөө хийж чадахгүй юм асууж байна гэдэг нь тэр хүн хэн болж байгаа вэ гэхээр мунхан баг. Тэгэхээр яг уурмал эзэн бүрэн итгэсэн итгэлээ өргөцсөн байгаа хүн бол хизээж ийм асуултыг асуухгүй. Яагаад асуухгүй вэ гэхээр ойлгомжтой байхгүй. Би түнд итгэсэн. Би итгэлээрээ зүвтгэгдсэн. Надад амьд өгсөн. Тийм учраас надад юу ч болж ирсэн би Бурхантай Есүстэй хамт түүний явдалтай хамт би байна гэдэг тэр зүйл байгаа учраас хизээж энэ асуултыг итгэж байгаа хүн асуухгүй байхгүй. Харин итгэдэггүй хүн энийг асууж байгаа учраас тэр хүнд юу хэлж байгаа вэ гэхээр Монгол минь гэдэг. Би яг энэ асуултыг асууж байгаа бол үнэхээр би өөрөө ч мэдэхгүй бас хэн нэгэн ч мэдэх боломжгүй тэр зүйлийг л асуугаад байгаа гэсэн. Тэгээд уулав тодорхой хэлсэн. Эзэн Есүс чи надад итгэсэн бол надтай хамт байна гэсэн тэр зүйл. Тэгээд эзэн бас хэлсэн зүйл байна. Иохан номонд би та нарын төлөө та надад итэг би та нарын төлөө байр бэлтгэр явнаа. Эзэн гэж амласан юм. Амласан шүү дээ. Тэгэхээр бүх зүйлийг мэдээд итгэсэн байгаа мөртөө ийм асуултыг асуувал мохог нэг юм. Харин огт мэдхгүйгээр энэ зүйлийг асууж байгаа хүмүүст бол хариулт нь та Есүст гэдэг. Бидний хэлнэ. Харин энэ хүмүүсийн асууж Коринтчуудын асууж байгаа хүмүүс нь Есүст итгэдэг мөртөө эзэнд итгэдэг эзнийг мэддэг гэдэг мөртөө ийм асуултыг асуудаг байсан. Үгүйс амьдрах уу? Ямар биеэр ирэх юм бэ? Энэ олон итгэгчдийн амнаас ийм үг гардаг шүү. Яаж амьдрах вэ? Эсвэл мөртөө би Есүсийг итгэж байгаа гэдэг. Тэр хариулт нь ингэж хэлж мохог нэ гэж. 38 дэх дээрээс харин Бурхан өөрийн хүсэлчний бүхэн бий өгдөг. Бүр өөрийн биетэй ээж. Амен. Энэ хэн хүсдэг байх нь? Бурхан хүсдэг. Бурхан нөгөө ямар биеэр ирэхийг, ямар биеэр амьдрахыг Бурхан өөрөө мэддэг. Бурхан хүсдэг зүйл. Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр би нэг ий биетэй болчих нэг булчинтай нэг ингээд кинон зураг турманд гардаг шиг нэг булчинтай гоё биетэй. Эсвэл эмэгтэй хүн болохоор бүр ингээд зураг шиг тийм нэг гоё эмэгтэй болоод ямар ч өөсөвгүй царайтай тий би хаана ямар ч өөсөвгүй нэг л гоё бие хаатай болоод нэг амжмаар санагддаг. Яг миний хүссэн тийм биетэй байх үгүй би сайн мэдэхгүй. Гэхдээ Бурхан хүн бүхэнд хүссэнчлэн өөрөө Бурхан ажилдаг. Бурханы хүсэл биелэх үед Бурханы таалал үргэж оршдог. Тэгээ Бурханы таалал байгаа тэр газар ерөөл байдаг. Эзний ерөөл бай. Тэр учраас эхлээд эзний хүсэл. Эзэн яг юу хүсдэг юм бол. Тэгэхээр энэ дээр юу гэж зүйлээ Бурхан хүссэнчлэн бие өгдгөө гэж. Үр бүр өөрийн биетэй ээж гэж. Тэгэхээр энэ үр бүр гэдэг нэг юм үгийг хэл. Тэгэхээр ер нь бүгдээ хамтдаа бүх өрнүүдийг ингээд гаргаж ирээд харах юм бол адилхан юм шиг харагдаж магадгүй бах. Тэ. Харин нөгөө нэг томруулдаг зүйлээр ингээд бүгднийг нэг бүчлэн харах юм бол бүх өрнүүд өөрөө ямар нэгэн хэлбэрийг агуулж байна. Тийм учраас бид нар бүгдээ сайн мэдэн тэ. Хүний бас энэ хурууны хээ яадаг лээ. Давтагдчихгүй өөр байдаг. Тийм. Яг үүнтэй адилхан маш олон юмнууд давтагдчихгүй өөр байдаг. Олон жишээнүүдийг бид мэднэ. Яг үүнтэй адилхан эзэн хүнд хүссэнчлэн бие өгдөг мөртөө тэр хүссэнчлэн бие өгж байгаа тэр байдал нь юу гэхээр үр бүр өөрийн биетэй байдаг шиг эзэн тэр үр бүрт тохирсон тэр биеийг л өгнө гэдгийг л ингэл. Амин. Тэр эзэн бас ингээд өөрийн хүссэнчлэн гингүүтэл нэгэнд нь амар их хүстэй болгож бие дөрүүлээ. Нөгөөдгөнд нь ингээд ямар ч үсгүй ингээд хав хаалт ингээд нэг юм шиг ийм биш. Тэр үр ямар байгаагаас эзэн тэр үрийн тохирсон тэр биеийг эзэн өгөх юмаа гэдгийг Паулч энд бас илүү хэлхийг зорьсон. Мөн бас 39 дугаар ишлэлдээс бүгдээ хамтдаа харцгаая. Бүх махбод адилгүй. Тэгээд хүний махбод өөр байхад амьтдын шуудын загсуудынх өөр ээжээ. Тэгээд бүгдээ 40 дугаар ишлэлдээс Тэнгэрлэг бийс газрын бийс гэж байна. Харин Тэнгэрлэг биеийн
жавхаа нөр. Нарны жавхаа, сарны жавхаа, одны жавхаа өөр байдаг. Бүгд өөр байдаг. Тэгээд одноос жавхаагаараа ялгардаг. Бүгдээрээ одоо бид нар бол нэг одон дээр амьдардаг нэг юм гайг иргэсийн нэг гэж яриад байгаа шүү дээ. Гэтэл бидний мэдгүй байгааг бол галактик ертөнцид маш том однууд байгаад байгаа шүү дээ. Хизээж хүн ер нь гэл хязгаарт хүрч чадахгүй юм од. Тэр бүхэн од бүр өөр өөрсдийн гэсэн жавхаатай, цог жавхантай байна шүү дээ. Тэгвэл энэ бүх зүйл өөр гэсэн цог жавхантай. Тэгвэл яг энэ эзэн бас яг махуд бүхэн өөр байдаг. Бүх зүйл өөр байдаг. Яг үүнтэй адилхан хүн энэ биеэрээ төрөхөд ч гэсэн хүний энэ биеэр дахин амьдрахад ч гэсэн хүний энэ биеэр амьдрах жавхаануудад ямар байх нь өөр байх нь. Тэм учраас гэтээ хамгийн Бурхны хүсэнчлэн Бурхан хүн бүрийн тэр үрд тохирсон тэр биеийг өгнө. Тэгээд бүгдийн Бурхны өмнө зогсох тэр жавхаан өөр байх болно. Гэтээ нэг зүйл юм. Бурхны сүр жавхлантын дотор бүгд байна. Амин. Тиймээс ахын дүүс минь. Ер нь итгэдэг хүн ийм асуултыг асуувал мунхаг л байгаад байна. Харин итгэдэггүй хүн ийм асуултыг асуувал Есүст итгэл гэж бид хэлэх юм. Тэр ахын дүүс минь бүгдээ нэг зүйлийг байна. Үнэхээр үхсэд яаж амьдрах вэ гэвэл Бурхны хүсэнчлэн өөр Бурхнаас өгөгдсөн тэр цог жавхлангийн дотор л амьдрах юм аа гэдгийг л бүр мэдцгаая. Амин. Хоёрдугаар үхсийн амьдрал нь үр муудах байдлын дотор амьлуулагдана гэж. Үр муудах байдлын дотор амьлуулагдана. Тийм учраас бүх зүйл муудна, бүх зүйл ялцарна. Бүгд энийг сайн мэдэх байх тийм. Аливаа оршин байгаа бүхий зүйл муудаж ялцардаг. Тийм учраас хүн төрлөختний түүхэнд би бүтээсэн маш олон бүтээлүүд хүртэл яасан бэ гэхээр хангад хизээж устдахгүй юм шиг тийм хадаар тийм ямар нэгэн зүйлээр байгуулагдсан боловч тэгээд байгалийн амшигч юм уу ямар нэгэн түүхийн тэгээд байгалийн одоо энэ өөрчлөлтүүдэд бүгд үгүй болсон, устдаж үгүй болсон. Гэтэ ямар нэгэн байдлаар суурьуд үлдсэн, олдурууд үлдсэн тэгээд ямар нэгэн байдлаар энэ хүмүүс байсан гэдэг тийм зүйлүүд одоо хүртэл яригцаар түүхийн туш хэлэгцээр л байдаг тийм. Тэгвэл энэ цаг мөчиж гэсэн бидний амьдарч байгаа амьдралаар ингээ харахад хизээж устдаж үгүй болохгүй юм шиг гайхалтай бүтээлүүд зөндөл харагдаж байна. Энэ бол үнэн. Гэхдээ цаг нэрд бүгд л байхгүй болон бүгд түүхэл болж үлдэнэ. Бүгд юм. Тийм учраас өнөөдөр яг энэ зүйлээр бүх би муудах бис баггүй. Бүх би муудах бис баггүй. Муудахгүй бис гэж байхгүй. Харин эзний амьдлуулах бий бол хизээж муудахгүй, үл муудах тэр бий юм. Амин. Аваагчиг би хараагаар би юм мэднэ. Аваагчиг. Аваагч бол маш цогтой юм ихтэй л байсан. Тэгтэл одоо цагийн хугацаа өнгөрөх тусмаа яаж байгаа вэ гэхээр ингээ ядарч байгаа. Тэгээд тэгтэл аваагч одоо хүртэл хэлдэг нэг үг байна. Бурхны ивэлээр л амьд л байх шүү. Бурхны ивэлээр ирүүл байх шүү л хэлдэг. Амин. Яг энэ үнэн. 10 жилийн өмнө танилцж байгаад ийм хүн байгаагүй байхгүй юу? Маш хүчтэй ихтэй байсан. Маш хүчтэй хүн байсан. Гэтэ юу вэ гэхээр цаг хугацаа өнгөрөх тусмаар яагаад байгаа вэ? Энэ би сул дорой болоод байгаа. Сул дорой болоод байгаа. Муудаад л юм гэсэн. Энэ юу вэ гэхээр хүн бүр яг ийм амьдралыг туул. Хүн бүр энэ үл муудах бие дотор амьдрах уу? Тийм шиг мөртлөө цаг өнгөрөх тусмаар муудаалаа. Цаг өнгөрөх тусмаар муудаалаа. Харин Христийн амьдлуулах эзнэр эзэнтэй хамт амьдлуулах тэр бол үл муудах тийм юм аа. Бид санах. Тэгвэл 42 дугаар ишлэл дээрээс үхсдийн амьдлал нэм байна. Энэ муудах байдал дотор таригдаж гэж байгаа байхгүй. Анхны бие бол одоо энэ бие бол муудах байдал дотор таригддаг. Гэтэ үл муудах байдлын дотор амьдлуулагдана. Халелуя. Энэ бол гайхалтай зүйл. Юу гэхээр энэ бие бол муудна, дуусна, байхгүй болно гэдгийг хэлж байна. Гэхдээ эзэн Есүс Христээр дамжуулан амьдлуулах бие бол хизээж үл муудах ийм зүйл юм аа гэдэг санах. Бидний бурхан талархах юм. 43 дугаар ишлэл дээрээс хүндэтгэл дотор таригдаж, цог жавхлан дотор амьдлуулагдана. Энэ мөхөс байдал дотор таригдаж, хүч дотор амьдлуулагдана. Одоо амьдлуулах зүйлийг хэлээд байна шүү дээ. Амьдлуулахад цог жавхлан дотор, хүндэтгэл дотор, цог жавхлан дотор, тэгээд хүч дотор амьдлуулагдана гэдгийг хэлж байна. Цог жавхлан дотор амьдлуулагдана. Хүч дотор амьдлуулагдана гэдгийг бид хамтдаа энэ сайн өмчөд санах хэрэгтэй. Тэгвэл цаашаа харах юм бол амьдлуулагдах нь болохоор
сүнслэг биеэр амьдуулагдаа гэж. Бас амьдуулагдсан зүйлийг болохоор сүнслэг бие мөн байгаа гэдгийг санаарай гэдгийг энд хэлж байгаа. Тэгэхээр бурхан болсонс тийм учраас бид бурхантай мөнхөд сүнсээр холбогдно. Энэ нь хэний бидэнд өгсөн ивэл гэхээр Христ бидний төлөө өгсөн ивэл. Христийн цус, Христийн ам бидний төлөө өгөгдөх үед бид өнөөдөр энийг эзнес үнгүй авсан ивэл буюу нэгүсэл баг. Харин энэ нэг зүйл байна. Өөрөөр энэ нь хүмүүрт итгэсэн хүмүүрт өгөгдсөн зүйл. Та яг дэрэг байгаа юм байна гэж. Итгэсэн хүмүүрт өгөгдсөн ивэл гэж хэлээ. Энэ ивэл бо хамзуулагдах юм аа гэдэг ивэл гэхгүй. Аагалаа. Тэгээд бүгд хамтдаа цаашаа ханах юм бол анхны зүйл бол шорооноос бий болсон гэдгийг хэлж Адамын тухай. Анхны Адам бол шорооноос бий болсон. Бүгд энийг хаанаас хардаг вүлээ? Эхлэл номоос тэр шорооноос бүтэж байгааг бид хардаг. Харин хоёр дахь Адам гэж энийг хэлдэг вэ гэхлээр ер нь Иесусыг хэлдэг. Иесус бол шорооноос биш. Тэр сүнслэг байдлаас бий болсон. Ариун сүнсний хүчээр онгон байраагаас тэрний энэ ертөнцид ирсэн байдал энэ. Түүнийг бас Тэнгэрээс ирсэн гэж. Сүнслэг байдлаас ирсэн. Тийм учраас эзэн Иесусийн энэ ирсэн ирэлт нь үүр байна гэдгийг энд хэлж байгаа. Илэрхийлж. Тэгвэл яг үүнтэй адилхан. Бид бүгдээрээ анх хүний хэмжээ дотор бүгд бий болсон. Үнэн. Энэ нь юу гэхээр хүний хэмжээ дотор бид нар бүгд бий болсон гэдэг нь юу гэхээр ер нь бол шорооноос бий болсон гэсэн үг байхгүй. Харин хоёр дахь хэрэгэлт маань хизээж хүний хэмжээ дотроос ирэхгүй маа. Энэ Бурхны уршиг газраас Бурхантай хамт түүнтэй хамт яралт байгуулан ирэх болно. Амин. Энэ зүйлийн тухай. Тийм учраас өөрөөр Христ энэ бүхнийг хийсэн учраас бид энэ ивэлийг авсан хүмүүс байна. Эзэн алдарн авах. Тиймээс өнөөдөр хүмүүр нэг зүйлийг л ойлгох хэрэгтэй. Энэ юу гэхээр бид үхэлтийн амьдрал гэдэг нь юу вэ гэхээр энэ бол тэнгэрлэг хүний дүр юм а гэдгийг л ойлгочих хэрэгтэй. Өнөөдөр 49 дүр ишлэг хамтаач чангаар биш. Шороо хүний дүрийг бид өмсдөг шиг тэнгэрлэг хүний дүрийг бид өмсөх болно. Халелуя. Ямар хүний дүр гэсэн бэ? Тэнгэрлэг хүний дүрийг бид өмсөх болно. Тиймээс хамтдаа амьдралт нь бол энэ. Үгсийн амьдрал яг энэ бол үл муудах тэр зүйлийг биш. Үгсийн амьдрал гэхэд бол муудах зүйлийг биш, үл муудах зүйлээр энэ ертөнцид бий болох тэр юм а гэдгийг хамтдаа санацгаа. Хамгийн сүүлд маа бас нэг зүйлийг энд бас сануулах гэсэн зүйл нь Бурхны хаанчлал бол махбод цус бол биш ээ. Харин Бурхны хаанчлалыг өвлөгснөр бол ядагчд юм а гэдгийг л сануулна. 50 дугаар ишлэл дээрээс бүгдээр хамтдаа уншъя. 50 дугаар ишлэл дээрээс. Ах トゥ нараа үүнийг би та нарт хэлье. Махбод цус нь Бурхны хаанчлалыг өвлөж чадахгүй. Муудах нь үл муудахыг өвлөхгүй юм а гэж. Тэгэхээр эндээс нэг зүйл нь юу гэхээр би та нарт хэлье. Махбод цус нь Бурхны хаанчлалыг өвлөж чадахгүй. Муудах нь үл муудахыг өвлөхгүй юм. За тэгэхээр цаашаа хамтдаа 51 дэх ишлэлээр 1-3 и харагтун би та нарт нэг нууцыг хэлье. Бид бүгдээрээ нойрсохгүй. Харин бүгдээрээ өөрсдөө болно. Тиймээс өнөөдөр яг энэ чухалчилж хэлж байгаа. Яг энэ 50 дугаар ишлэлийг дэмжиж хэлж байгаа нэг үг. Харагтун. Харагтун гэд юу л зөвлөд нэг нууцыг хэлье. Паулын хэлэх гэсэн нэг нууц. Энэ ямар нууц? Нойрсохгүй. Харин бүгдээрээ өөрсдөлтнө. Паул үсвэлдээ юу гэж хэлж байгаа вэ? Та нар онтон жиж юу байх вэ? Та нар эсэнд үгүй л явна. Тэгэл та нар өөрсдөлтөө хэлнэ гэх. Амен. Яагаад вэ гэхээр эзний элчийн нэгэн элчийн хэлсэн нэг үг байна. Энэ үг нь юу вэ гэхээр эзэнт 1 жил 1000 жилдээ тэнцвэрсэн. Харин эзэн хүлээгээрэй гэж хэлсэн бол тэр хүлээх гэдэг нь юу вэ гэхээр эзэн хангалттай биелүүлэх нь ерөөсөө 1 жилийн дотор биелүүлж байгаа ерөөсөө 1000 жилийн дотор хийж байгаа. Харин хүлээгээрэй гэж хэлсэн бол эзэн 1 жил гэж хэлсэн бол тэр нь 1000 жилийн дараач бид хүлээхээ авах бол. Тэгэхээр эзэн юу вэ гэхээр эзэн ерөөсөө ямар ч зүйл захирагддаггүй юм хязгааргүй зүйлд оршин байдгаа гэдгийг л илэрхийлж байгаа. Тэр эзэн цаг нь ирсэн гэвэл бүх зүйл цаг нь ирсэн гэсэн. Хүнд бол тэр 1000 жил хол болохгүй. Харин эзэнд бол 1 жил мэт санагд 1000 жил гэдэг. Тийм учраас бүгдээ эзний энэ зүйл бол хязгааргүй оршид байдгаа гэдгийг бид нар санах. Эзэн хаасаагүй оршин. Эзний бүх зүйл хязгааргүй.
хандуусна. Тэм учраас өдөр хамтдаа 50 дугаар ишлэгийг хамтдаа уншия. 50 дугаар ишлэл болохоор одоо яг 50 дугаар ишлэгийг харсан дээрээс. За 1-3 50-58 шүү. 1-3 харин эзэн Есүс Христээр маань бидэнд ялалт өгөгддөг. Бурхан талархал байх болтугай. Тиймээс хайр тахтунар минь та нарын зүтгэл эзэн дотор хоосон биш. Гэдгийг мэдэж тууштай байл, хуучтай байл. Эзний үйл хэрэгээр үргэлж бэлгэж бай. Амен. Тэм учраас бидэнд ирж байгаа ялалт бол Христээр дамжин биднэрт өгөгдсөн ялалт юм аа. Халелуя. Тэм учраас ялалт Бурхны хаанчлыг хэн өвлөх вэ гэхээр магц бодуулан цус өвлөхгүй гэж хэлсэн. Харин махбод Бурхны хаанчлыг өвлөх хүмүүс бол Христтэй хамт ялалт байгуулсан хүмүүс өвлөх. Тэм учраас тэр ялалт байгуулсан хүмүүс нь хин бэ гэхээр өнөөдөр эзний өмнө одоо зүтгэлээр тэгээд тууштай байдлаа бас гойж дайвалгүй байдлаа бид нар хаанчлыг өвлөгчнөр. Тэгэхээр эзэн хаанчлыг өвлөх нь яг эзэнтэй хамт Есүс Христтэй хамт би хаанчлыг өвлсөн нэгэн би эзэнтэй хамт ялсан нэгэн гэж хэлж байгаа бол энэ ялалтын дотор зүтгэл байх нь. Энэ ялалтын дотор тууштай байдал байх нь. Энэ ялалтын дотор гойж дайвахгүй тэр байдал. Эдгээр зүйлүүд хизээж хоосон болох. Бид эзний төлөө үргэлж зүтгэн гойж дайвалгүй урагшлан бид тууштайгаар явна. Эзэн магтах болтугай. Тийм учраас эзний үйл хэрэгээр үргэлж бэлгэж яваасай гэж та нарыгаа өрөөж байна. Хамгийн сүүлийн нэгэн өрөө бол таны итгэлийн амьдрал дээр эзний үйл хэрэгээр бэлгсэн. Тийм ээ. Яг Дорнод аймагт эзний чуулганд харагдаж байхад миний оролцоо ийм байсан юм аа гэдэг. Тэр зүтгэл, тэр гойж дайвалгүй байдал, тэр тууштай байдалтай үнэхээр Бурхан харж таашаагдсан, бусдыг амаарч яригдсан тэр нэгэн байгаасай гэж би таныг өрөөнө. Энэ бол ийм хүн бол эзний үйл хэрэгээр бэлгсэн юм аа гэсэн. Бидний эзэн магтах болно. Эзэн минь өнөөдөр таны өмнө ирээд магтаалаа өргөсөн, өргөлөө өргөсөн. Эзэн танд зүрх сэтгэл сүнсээ өргөсөн. Бүхий л хайртай өөрийн хүмүүсийн дээр бидний амьдрал ажил үйлс бүх зүйлийнхэн дээр мөнхийн эзэн минь өнөөдөр яг энэ цаг мөчид амийн үйл чуулганы бүх ах дүүсийн дээр тэгээд өнөөдөр Дорнод нутгийн хамтын ажиллагааны дээр эзэн өнөөдөр таны ариун дуудлагыг аваад илгээлтэнд амийн амьдралаа зориулсан байгаа бүх илгээлтийн эзэд нэг бүрийн дээр Христ Есүс таны нэгүсэл Бурхан аваад таны хайр ариун сүнсээ таны нөхөрлөл болон хамтын байдал энэ 7 хоногийн турш мөн бүгд бид бүгдтэй хамт байх болтугай. Амен.